Семинар авгантлага гэдэг тэгээд та бүхэн өгөгдлийн бүтэц хичээлийн лекцийг орно. За юуны өмнө бүгдээрээ өгөгдлийн бүтэц юу вэ гэдгийг харъя. Өгөгдлийн бүтэц гэж яг юу хэлэх вэ гэхээр зэрэг яг өгөгдөлт үр дүнтэй хандах тийм хандаж үр дүнтэй хандаж хайх, өөрчлөх, устгах эдгээр үйлдэлүүдийг үр дүнтэй хийхийн тулд одоо ямар нэгэн бүтэц зохион байгуулалт форматанд оруулах арга алгоритмуудыг хэлдэг байгаа. Тэгээд жишээ нь одоо ийм номын сан байлаа гэж бодоход номнуудаа цаандлахын дараалал нь ирэмлээд өрөх юм бол бид нэр дараад нь хайсан ном олоход илүү хялбар болно. Энэ бол өгөгдлийн бүтэцийн нэг жишээ гэсэн үг. Номнуудыг цаандлахын дараалал ирэмлэж чадвалж байна гэсэн үг. Дараа нь жишээ нь тойл бичиг байлаа гэж бодоход мөн бид нэр хайсан үгээ олохын тулд эхлэл үсгээр нь хажууд нь индекслсэн байгаа. Энэ бас өгөгдлийн бүтэцийн бас нэг аргачлал хэлбэр гэж болно. Индекслээд хадгалснараа бид нэр хайлт хэлбэр болгож байна гэсэн үг. Зөвлөх юм бол ийм аргуудаа гэсэн үг. Тэгээд ер нь програмчлал үүсч хөгжсөн цагаас ахвал угсаа програм гэдэг чинь оролтон дээр ажиллаад нэг оролтыг өөр нэг гаралт болгож хувиргадаг зүйлийг илэрхийлдэг програм гэж байгаа. Тэгээд өгөгдөл дээр ажилладаг тийм учраас өгөгдлийг үр дүнтэй зохион байгуулах гэдэг асуудал бол зайлшгүй тавигдчихсан. Тэгээд энэ хүүх хичээлээр бид нэр юу үзэх вэ гэхээр зэрэг өгөгдлийг одоо нэмэх, устгах, хайх, өөрчлөхийн үйлдэлүүдийг одоо хийдэг юм сонгодог алгоритмууд аргуудыг авч үзэж тэгээд түүнийг код болгон хэрэгжүүлэх байгаа. Ажилтг код болгон хэрэгжүүлнэ. Тэгээд энэ хичээлээр зайлшгүй шаардлагатай мэдлэг гэвэл сил мэддэг байх ёстой. Тэгээд силийг үзээгүй хүмүүс байх юм бол энэ хичээлийг цуцлах хэрэгтэй яралтай. Тэгээд силийг энэ хичээл заавалч үзсэн байх ёстой гэж шаардаад силэн дээр тулгуурлаж бид нэр цаашдаа хэрэгжүүлэлт хийнэ гэсэн. Тэгээд энэ хичээлийн зорилго юу юм бэ гэхээр зэрэг яг хүмүүст энэ өгөгдлийн бүтэц оюутнуудад өгөгдлийн бүтэцийн талаарх ойлголт тэгээд өгөгдлийг үр дүнтэй зохион байгуулах арга тэгээд одоо алгоритмын шинжилгээ үр дүнтэй байдлыг яаж хэмжих үү те. Дээрэс нь бас нэг том магадгүй хамгийн том зорилго нь юу юм бэ гэхээр зэрэг яг толгойдоо ойлгосон санаагаа код болгож хэрэгжүүлэх тэр програмчлалын дадал одоо практикийн ур чадварыг суулгах бас том зорилго байгаа. Яг толгойдоо ойлгоцсон байгаа санааг код болгож хэрэгжүүлэх тийм яг дадал зуршилд сууна гэсэн үг нэг хичээлээр. За тэгээ сурах хүчиг гэх юм бол Отгонбаяр гэдэг багшийн өгөгдлийн бүтэц ба алгоритм гэдэг юм ном байгаа. Энэ ном бол бидний үзэх агуулгыг ихэнхийг нь бараг бүгдийг нь агуулсан юм ном байдаг. За тэгээд Introduction to Algorithms гэдэг ном байгаа. Бас маш олон гадаад номнууд бас байгаа. Та бүхэнд эдгээр хэрэгжүүлээд ашиглаж болно. За тэгээд хичээлийн дүн хэрхэн гарах вэ гэхээр зэрэг даалгавар 100 оны 60 он байна. Даалгавар ерөөхдөө хоёр төрөл үндсэн даалгавар, нэмэлт даалгавар гэсэн. Нэмэлт даалгавар нь бол та бүхэн програм бичихийг урамшуулсан тийм нэмэлт онооны даалгавар байна. Тэгээд үндсэн даалгавар бол яг хичээлийн сэдвтэй холбогдлолтой өгөгдлийн бүтэцийн даалгаврууд байна гэсэн. Үндсэн даалгаврыг бол хугацаанд үзүүлсэн үзүүлээг үгсэн тэмдэглэгээр тэмдэглээд явна. Тэгээд
тэрүүгээр дүн гарна гэсэн үг. Нэмэлт даалгавар дээр бол оноос тавигдаад тэр нэмэлт оноо болоод явна. Гэхдээ яг хичээлийн дүнд бол хийхгүй байсан төлөхгүй гэсэн үг. Үндсэн даалгавраас айцсан бах юм бол тэгээ болоо. Харин үндсэн даалгавраас алдсан оноог нэмэлт даалгавраар нөхөж авах боломжтой гэсэн үг. За явцын шалгалт 10 оноо байна. Удирдлагын шалгалт 30 оноо тэгээд дүн гарна. За тэгээд хичээлийн дүрмийг танилцуулах юм бол танилцуулахад хүний кодыг авчирч ирсэн үзүүлэхгүй. Кодыг зөвхөн өөрөө л бичнэ. Яг үеийн хичээлийн зорилго бол та бүхэн код бичих ур чадварыг асуулах тийм зорилготой учраас тэгээд кодыг яаж сурдаг вэ гэхээр зөв хүн өөрөө л бичиж өөрөө сурна. Эсвэл хүний код бичдэг хараад хийдэж сурдаггүй. Өөрөө хэрэгжүүлж үзэж оролцож хийж сурдаг тийм практик ур чадвар авч байгаа. Тэгээ интернетээс хүн бичсэн кодыг дагаж бичихгүй. Дагаж бичснээр зэрэг та дуурайж байна уу гэхээс бол тийм тарих ажил процесс ерөөсөө явагдахгүй. Тэгээд өөрөө кодоо бичиж толгойдоо байгаа зүйлээ хэрэгжүүлэх юм дадал зуршил суухгүй гэсэн үг. Мэдээж хүмүүсийн бичсэн кодыг бол харж санаа авч болно. Гэхдээ тэрийгэ заашгүй ойлгож тэгж өөрөө л кодоо бичнэ гэсэн үг. Өөр юм болгож өөрөө кодоо бичнэ. Энэ дээр бодос сэтгэх процесс явагдах хэрэгтэй гэсэн үг. За тэгээд дүн амаар гуйж ирээсээ гарахгүй энэ дээр би төгсөж байгаа ганц хичээл үлдсэн ч тийм үү. Ямар нэгэн тодорхой шалтгаан яриад амаар тэгж гуйж ирээсээ ирэх юм бол би хүлээж авахгүй гэдгийг одоо хатгалъя. Тэгэхээр төлөвлөсөн байгаа хүмүүс юм бол одоо өөр багш нар хичээлээ сонгоорой гэж би урамшуулж байна. Хүсэж байна. Тэгээд үнэлгээнүүдийг заашгүй хүндэх шалтгааны хүмүүс дээр л тавина. Хүмүүсээ дөрмийнхэн заалтан тийм. Тэгээд давлын үнэлгээ тавиулах бол хичээлийн 3-2 заавалж суусан байх хэрэгтэй гэдэг анхаараарай. За тэгээд шууд одоо хичээл рүү оръё. За ямар нэгэн математикийн функц тэгээ алгоритм тооцоолыг хэрэгжүүлэхдээ тооцоолын загвар гэдэг зүйлийг ашигладаг. Тэгээд одоогийн орчин үеийн компьютертэй хамгийн ойролцоо загвар нь random access machine загвар ба RAM гэж нэрлэгддэг загвар. Тэгээ энэ загвар дээр суурилуулж бид нэр алгоритмыг одоо тухайн алгоритм математик функцийг хэрэгжүүлэх тухайн алгоритм одоо тухайн бодлого тооцоологдох боломжтой үгүй юу гэдгийг тодорхойлох тооцоолын хүндрэл ээдрийг нь тогтоох энэ бүх зүйлийг нэг иймэрхүү модулүүдээр суурилж хийдэг байгаа. Тэгээд энэ RAM загвар нь яг юу хэлж байгаа юм гэхээр зэрэг гол суурь энгийн үйлдэлүүд нь ийм нэмэх хас үржих баах утга оноох if бүтэц шалгах үйлдэлүүд маань болохоор зэрэг энгийн үйлдэлүүд бөгөөд хугацааны ганц алхамд хийгднэ гэсэн модуль ба харин давталт болон функц гэх мэт үйлдэлүүд нь буцаад өөрсдөө энэ энгийн үйлдэлүүдээс тогтдог учраас зэрэг яг тэр энэ энгийн үйлдэлүүд задраад хідэн үйлээс тогтож байгаа гэдгийг тооцно гэсэн. Харин энэ дээр санахоо хандах үйлдэл бол хугацааны бас ганц алхамд хийгнэ гэж үзнэ. Тэгээ санахоо хязгааргүй гэж үздэг юм загварчлал байгаа. За тэгээд яг энэ загварчлал дээр суурилуулж бид нэр алгоритм хэр зэрэг үр дүнтэй хэр тухайн одоо бодлого тооцоолох боломжтой үгүй юу гэдгийг бодолж одоо тогтооход хэрэглэн тэгээд тухайн алгоритмын одоо хэрэгжүүлэлтийг ч гэсэн энэ загварыг ашиглаж хийх боломжтой юм ба. Тэгээд RAM загвар яг юунаас тогтох вэ гэхээр зэрэг за энэ регистрүүд байгаа. Энэ регистрүүд дээр л зөвхөн нэм хас хүрчих баа. Утга онох үйлдэлч хийгдэнэ. Тэгээд тэгээ мөн энэ санахоо дээр бас хийгднэ гэсэн үг. Энэ яг юу хэлж байгаа юм гэхээр зэрэг нэм хас хүрчих баах үйлдэлүүд нь хугацаанд нэг алхамд хийгдэнэ. Ямар тохиол яг тэгэхээр зэрэг энэ регистр санахоо регистр маань угаасаа
64 битийн үлийн систем дээр 64 бит хэмжээтэй, 32 бит дээр 32 бит хэмжээтэй байж байдаг. Яг энэ регистрийн урт буюу энэ word хэмжээнд дээр хийж байгаа нэг хас хурж ухаах, утгаанах үлүүд манлыг хугацааны нэг алхамд хийгнэ гэсэн. Тийм учраас зэрэг жишээ нь 32 битийн үлийн систем дээр бол 20-ын 32 зэрэг дотор үйл хийж байгаа бол энэ хугацааны нэг алхамд хийж байна гэж үзэж болно гэсэн үг. Тэгээд яг энэ контрол дотор болохоор зэрэг одоо хийж болох үйлүүд маань байгаа гэсэн үг. Нэмж хасгуурч ухаах, утгаанах гэх мэт санах руу хандах гэх мэт үйлүүд байгаа. Тэгээд RAM машины бас нэг онцлог нь юу гэхээр зэрэг регистр дотор санахын хаяг хадгалагдсан байх юм бол тэр регистр хадгалагдсан хаягийг ашиглаад яг энэ санахад тэр хаягн дээр хадгалагдсан утга руу хандах боломжийг бас олгодог. Тэгээд энэ санах энэ загвар дээрээс санахын ингээд тиг 1 2 3 4 5 гэх мэтчлэн ингээд дугаарлагдсан ингээд байдаг. Тэгээд тэр дугаараар нь санахын хаягаар нь бид нэр аль санахаар шууд хандах боломжтой байж байдаг. За ийм загвар байгаа. Тэгээд энэ маань яг орчин үеийн компьютертэй яг адилхан гэсэн. Тэгээд яг энэ бидний энгийн үйлслүүдийг нь тоолоод тухайн алгоритм нэг хэр зэрэг хугацаанд ажиллаж байна гэдгийг тооцоолох боломжтой. За тэгээд бүгдээрээ insertion sort гэдэг энэ алгоритмын ажиллах хугацааг тооцож үзье. Тэгээд энэ алгоритм маань болохоор зэрэг одоо параметрээ нэг А гэдэг хүснээр тавьж байна, N гэдэг бүхэлдээ авч байна. Тэгээд А хүсэгт нь байгаа элементүүдийг өсгөөр ирэмэлдэг ийм алгоритм байна. За тэгэхээр ажиллагааны зарчимтай бүгдээрээ танилцуул. За иймэрхүү байдлаар ажилладаг алгоритм ба. За энэ юу гэхээр тухайн хүснэгтийг ирэмлэгдээ өгдөг хоёр хэсэг тувааж байгаа. За энэ ихний хэсгүүд нь ирэмлэгдсэн хэсэг нэ гэсэн. Дараагийн нь бол ирэмлэгдээ хэсгүүд нэ гэсэн. Тэгээд ирэмлэгдээ хэсгийн хамгийн ихний элементийг авангуудаа урд ирэмлэгдсэн хэсгийн хаяг зохих байрлалд авиж тавьдаг аргачлал байна. За ингээд зохих байрлалд тавиад тухайн элемент яг зохих байрлалд орчих юм бол тэрийг урагш нь ингэж үргэлжлүүлж явах шаардлага байхгүй. Тухайн тэнд нь зогсоод дараагийн одоо тоогоо ирэмлэх арга руу орно гэсэн. Тийм учраас энэ өмнөх ирэмлэгдсэн яг байрлал нь оруулаад зогсож байгаа учраас энэ бас үйлдэлүүдийн тоо хэмнэж байгаа гэсэн. Зөвхөн яг хамгийн урдталд орох байсан бол тэгж хоноосоо бүр урагшаа шилжирээ тэндээ орно гэсэн. За иймэрхүү байдлаар ирэмэлдэг арга ба. За энэ арга дээр бүгдөө RAM загвар дээр суурилсан шинжилгээ хийж үзье. За энэ аргачлал бол одоо энэ C дээр бичсэн код байна. Тэн дээр чинь нэмэх хасах энэ хуваах үйлдэл маань int төрөл дээр хийж байгаа. Int маань спуны регистр төгөөсөө багтдаг төрөл байгаа учраас зэрэг энэ дээр хийж байгаа үйлдэл маань нэг алхамд хийж байна гэж үзэж болно. Хугацааны нэг алхамд хийгнэ гэдээ бүгдээр үзье. Тэгээд яг энэ алгоритмын шинжилгээ хийж үзье. За энэ хоёр зарлах үйлдэлүүд бол яг цаана машины кодон дээр бол санахын хаяг болж орж ирнэ. Тийм учраас энэ бол нэг үйл хийж байгаа гэж тооцохгүй. За дараагийн мөрөнд одоо энэ for давталтай нэгээс энэ хүртэл давтаж байгаа. Энийг бүгдөө тооцоолж үзье. За эхний энэ хэсэг бол давталт эхлэхэд ганц л удаа хийгдэнэ. Утгаанах үйлдэл. Тийм учраас хугацаанд нэг алхамд хийгнэ гэдэг ингээд нэг гээ үзчихье. Харин энэ нөхцөл шалгах үйлдэл бол давталтын одоо цикл бүрд шалгагддаг ба. А1 утгааноогоод энэ шалгагдана. А1 огт шалгагдаад
энэсээ бага бол энэ доторх үйлүүд хийгдээд А1-ээр нэмэгдээд 2 болонгууд дахиад нөхцөл шалгагдана, 3 болонгууд дахиад шалгагдана, 4 болонгууд шалгагдана. Их хэмжлийн явсараад энэтэй тэнцэх үед худлаа гэдэг давталт дуусаад давталтын дараагийн энэ хэсэг рүү програмын удирдлага шилжинэ. Тийм учраас нийтдээ энэ удаа хийгдэж байгаа гэж хэлж болно. Энэ бол нэг бахад хийгдээ, 2 бахад хийгдээд хэмжлээ энэ болоод дуусч байгаа учраас энэ удаа хийгдэж байна. Харин А1-ээр нэмэгдүүлэх үйлдэл бол энэс хан нэг удаа хийгдэж байгаа. Нэг бахад нэгээр нэмэгдээд болоо, 2 бахад нэгээр нэмэгдэж байгаа, 3 бахад нэгээр нэмэгдэж байгаа. Эсвэл энэс хан нэг бахад нэгээр нэмэгдээд дуусна. Тийм учраас нийтдээ энэс хан нэг удаа хийгдэнэ. Тэгээд програмны яг энэ тухайн алгоритм яг энэ мөр маань болохоор зэрэг нийтдээ 2-ын дээр нэмэх нь 2 удаа хийгдэж байна гэж үзэж болно. За энэ давтлан доторх энэ үйлдэл утга онох үйлдэл байна. Өөрөө хугацааны нэг алхамд хийгдэж байгаа үйлдэл. Гэхдээ энэ давтлан дотор орсон учраас зэрэг энэ давтал нийтдээ 1-ээс n хүртэл явж байгаа. Тийм учраас энэ доторх үйлдэлүүд ба нийтдээ n-ээс нэг удаа хийгдэнэ гэсэн. Тэгэхээр энэ утга онох үйлдэл нийтдээ n-ээс нэг удаа хийгдэнэ. Алгоритмын ажиллагааны турш дараагийн явах гэсэн юм уу n-ээс нэг удаа хийгдэнэ. Харин while давталт маань болохоор зэрэг энэ нөхцөл өмнө худлаа байгаас шалтгаална гэсэн. За энэ дээр жоохон ярихтай. Яг тэгэхээр энэ нөхцөл үнэн байвал энэ while давтал маань олон хийгдэнэ. Үнэн байгаад байх юм бол худлаа болчих юм бол бага хийгдэх гэдэг байна. За тэгвэл бид нэр хамгийн муу тохиолдолд яг энэ J маань энэ IS1-ээс эхэлсээр байгаад тгээс бага болтол энэ бүгд үнэн байхын хамгийн муу тохиолдлын сонирхол аваад үзье. Тэгвэл энэ хэдэн үйлс хийх вэ гэхээр зэрэг за I нэгээс эхэлж байгаа. Тэгэхээр J-ийн тиг байх юм бол J тиг дээр биелээд энэ нөхцөл биелнэ гэсэн үг. J тиг дээр биелээд нэгээр хорогдоод J-ийн хасах нэг болонгууд энэ дахиад нөхцөл шалгагдана. Хасах нэг нь тгээс их үгүй гэдэг. Тэгэхээр I1 байхад 2 үйл хийж байна. I1-ээр нэмэгдээ 2 онгууд дараа нь 3 үйл хийн. Яагаад гэвэл I2 үед J1-ээс эхлээд нэг дээр нэг үйл шалгагдана. Нэгээр хорогдоод тиг болонгууд дахиад шалгагдана. Энд хорогдож байгаа. Хасах нэг болонгууд дахиад шалгагдана. Тийм учраас 3 үйлдэл дараа нь 4 үйл гэх мэтчлэн хит хүртэл явах гэхээр зэрэг хамгийн сүүлд I утга n-ээс нэг болонгууд n-ээс нэг болонгууд J утга n-ээс 2 болоод тэгээд хамгийн сүүлд энэ нэгээр хорогдоод n үйл хийж байгаа. Тэгэхээр зэрэг алгоритмын ажиллагааны турш бидний нийлбэрийг олох юм бол яг тухайн нөхцөл алгоритмын ажиллагааны турш яг хэдэн удаа шалгагдсан бэ гэдг нь гарч ирнэ гэсэн. Тэгэхээр зэрэг 2-оос n хүртэлх тоон нийлбэрийг олно гэсэн. Тэгээд маань arithmetic progress тийм ч зэрэг томьёогоор arithmetic progress-ийн нийлбэрийн томьёогоор нэрийг удаа гаргаж чадна гэсэн. Тэр нэг юм болж байгаа. За энэ while дотор байгаа үйлсүүд маань болохоор зэрэг ихэд бид нэр тооцох хэрэгтэй. While дотор байгаа үйлсүүд яг нөхцөл шалгахаас нэгээр бага удаа хийгдэнэ. Яагаад гэвэл J-ийн тиг байхад зөвхөн хийгдэл болчихж байгаа. Хасах нэг байхад шалгагдахгүй. Тийм учраас нэгээс хол n-ээс нэг тэгээд нэрийн нийлбэрээр нэр олж болно гэсэн. За энэ довтлт while-ийн гадна байгаа for-ын дотор байгаа үйлчлэг чиг нийтдээ n-ээс нэг удаа хийгдэнэ. Утга үйлдэл. За тэгээд энэ бүгдийн нийлбэрээр алгоритмын их хугацааны ээдрээ тодорхойлогдно гэсэн. За тэгээд бид нэр яг энэ бүгдийг нэмэнгүүт ингэж нэмнэ гэсэн. Тэгээд хаалтцаадлаад хичээл гишүүдийг төстэй гишүүдийг эмэгтгэх юм бол ийм гарч ирж байгаа.
2-ны 3 энийг квадрат дээр нэмэх нь 2-ны 9 n хасах нь 2. Энэ нь болохоор зэрэг бид нэр энийг юу гэж хэлдэг гэхээр зэрэг n квадрат хугацааны үнэлгээтэй гэж хэлнэ гэсэн. Эсвэл хугацааны ээдрээ нь n квадрат том n квадрат гэж хэлнэ. Тэгэхээр энэ үнэлгээ асимптотик үнэлгээ гэж ярьдаг. За энэ үнэлгээний талаар бүгдээр харъя. Тэгээд ерөнхийдөө бид нэр сая юу хийчихвэ гэхээр зэрэг RA моделийн энгийн нэмэх хасгүйч ухаах энэ үйлдэлүүд нийтдээ insertion sort алгоритмын хувьд яг хэдэн удаа хийгдэж байна вэ гэдгийг энэ оролтын хэмжээ буюу n-ээс хамааруулаад бид нэр гаргаад ирлээ гэсэн үг. Тийм маань энэ байна гэсэн. Энэ програмны ажиллах хугацаа үйлдэлүүдийн тоо гэдэг маань ерөнхийдөө оролтын хэмжээнээс шалтгаалж байдаг. Тийм учраас зэрэг нийтдээ ийм хугацаанд хийгдэж байна гэж үзэж болно. За. Тэгэхээр big O тэмдэглэе гэж байгаа. Том O тэмдэглэе. За энэ асимптотик үнэлгээ нь яг юу вэ гэхээр зэрэг алгоритмыг хийж байгаа үеийн тоог оролтоос хамааруулж ойролцоо оруулдаг байна. Тэгээд ойролцоо оруулахын тулд гарч ирсэн юм тэмдэглэгээ байж байдаг. За тэгээд тодорхойлолтоор бол FG нь одоо энэ X гэдэг параметр авдаг. Тэгээд энэ X нь бодиттой байгаа. Тийм ийм хоёр функц өгсөн бол хизээ fx-ийн тэнцүү big O gx g of x байх вэ гэхээр зэрэг за энэ дээр x нь нэмэх хязгаарууд тэмүүлж байгаа гэж үзэж байгаа. Хизээ юм байх вэ гэхээр зэрэг за x 0 гэдэг эрэг бодиттой болно. Мөн m гэдэг бодиттой тоолно. Тэгээд энд юу гэхээр зэрэг x 0-оос их байх дурын бүх x-ийн хувьд x 0-оос их байх бүх x-ийн хувьд яг fx-ийн утга нь абсолют утга нь бага үе тэнцүү m-ийг үржүүлэх нь g of x энэс бага гэдгийг хэлж өгдөг. За энэ маань яг юу гэсэн утгатай юм гэхээр зэрэг нэг графикаар үзүүлэх юм бол графикаар үзүүлэх юм бол за энэ улаан нь fx ба цэнхэр нь gx гэдэг функц. Тэгээд том O тэмдэглэе гэдэг маань юу хэлж байна гэхээр зэрэг яг fx-ийн ямар нэгэн утгаас эхлүүлээд gx-ийн утга нь үргэлж их байх тухай ярьж байгаа. Ямар нэгэн c гэдэг тогтнолоор үрдсэн утга нь үргэлж их байх. Тэгэхээр зэрэг энэ gx гэдэг функц маань fx гэдэг функцийг дээгүүр нь ингэж зааглагч функц болж өгч байгаа гэсэн. Ямар нэг x0-оос эхлээд за энэ график юу үзэж байгаа гэхээр зэрэг энэ x тэнхлэг нь манай оролтын хэмжээ байна гэсэн үг. Y тэнхлэг нь хийж байгаа үйлдэлүүдийн нийт тоо байлаа гэж үзье. Тэгвэл оролтын хэмжээ мэдээж өсөх тусам хийж байгаа үйлдэлүүдийн тоо ингээ өсөд явна. Тэгээд яг тоо өсөд явхад энэ gx гэдэг функц маань үргэлж энэ fx-ийг дээгүүр нь тусгаар л зааглаж өгнө гэсэн. Тэгэхээр зэрэг big O тэмдэглэе маань тухайн одоо функцийг дээгүүр нь зааглагч функц нь энэ шүү гэдгийг зааж өгч байгаа гэсэн. Гэхдээ энэ тогтнолоор үлдсэн нь дээгүүр нь зааглаж чадна гэсэн. За зөвхөн жишээ аваад үзье л та тий. Жишээ нь fx нь болохоор зэрэг 6x-ийн 4 зэрэг гээс хасах нь 2x-ийн куб нэмэх нь 5 гэдэг функцийг тэгээд энэ gx нь x-ийн 4 зэрэгт байх юм бол
одоо fx тэнцүү big O x-ийн дөрвөн зэрэг гэж хизээ хэлэх вэ гэхээр зэрэг яг ямар нэгэн m тоо x0 тоо олдсон тохиолдолд л ингэж хэлэх байгаа. За бүгдөө тэгвэл олох гээд үзээ энэ дээр яаж олсныг харуулж байна. За энэ fx функцээс модуль авлаа. Тэгээд энэ мэдээж энэс баг. За энийг нь бүгдөө 2x-ийн кубийг эерэг болгоч тэ. Эерэг болгоод ингээд модулцсан нь x-ийн 2x-ийн кубийг нэмж өгсөн мэдээж эндээс их байж таараа. Энэ функцаас их үе тэнцүү байж таараа. Тэгээд бүгдөө яг хэмжээний тул бүх гишүүдийг нь x-ийн дөрвөн зэрэгтэй болгоё. Тэгээд 6x-ийн дөрвөн зэрэг дээр нэмэх нь 2x-ийн дөрвөн зэрэг нэмэх нь 5x-ийн дөрвөн зэрэг. Энэ хэмжээнээс бол мэдээж энэ бол бага үе тэнцүү байх нь тодорхой. Яг л x-ийн дөрвөн зэрэгт нь x-ийн куб зэрэгтээсээ их болоо явчихна тийм ээ. X нь эерэг байгаа тохиолдолд тийгээс их байгаа тохиолдолд комнигээс их байгаа тохиолдолтой. Тэгээд x0-оор нь уусаа хязгаарлалцсан байна. За тэгээд x-ийн 13x-ийн дөрвөн зэрэгт ингээд нэмээд үзэх юм бол бид нар энэ 13x-ийн дөрвөн зэрэгт болж байгаа. Тэгэнгүүт том m нь энэ дээр том m 13 гарч байна. Тэгээ x нь бол 1 гарч ирж байна. Тэгэхээр 13x-ийн дөрвөн зэрэг гэдэг функц бол үргэлж энэ функцийн утгаас их үе тэнцүү байна гэсэн үг. Энэ функцийн утгаас их үе тэнцүү байна гэсэн. За дараагийн нэг жишээ аваад үзвэл нөгөө бидний insertion sort-ийн үр дүн байна. Fn. За n-ээс хамаарч байгаа тийм. Тэгэхээр x-ийг зүгээр n болгочихъя. За n-ээс хамаарсан функц гарсан. Ямар функц гарсан бэ гэхээр за 2-ны 3 n-ийн квадраттай нэг нь 2-ны эцэн n хасган 2 гэдэг үр дүн гарсан байна. Тэгэхээр дээр g-ийн n-ийг бид нэр n-ийн квадратаар сонгоо авчиж тэгвэл энэ биелэхүүгүй хараа тийм. За тэгээд энэ хасах тоо учраас энийг зүгээр хайцсан ч болно. Яагаад гэвэл энэ хасах учраас зэрэг бидний үр дүн сайн нарлан нөлөөлнө гэсэн үлийн тоог багасгаж байна гэсэн. Тэгэхээр энэ n-ийг бүгдөө n-ийн квадрат гэдэг хишээр зулж юм бол юм болно. Тэгээд 2-ны 12 n-ийн квадрат болоод одоор 2 тоо хураач юм бол бид нэр 6 n-ийн квадрат болж байгаа. Тэнгүүд n-ийнхаа тгийг бид нэр тгээр сонгоод n-гээ 6-аар сонгоо авчих юм бол энэ fn гэдэг функц маань үргэлж 6 n-ийн квадратаас бага үе тэнцүү байна гэсэн. Тийм учраас бид нар энэ insertion sort-н дээр энэ маань big O n-ийн квадраттай тэнцүү гэж тэмдэглэсэн байна. Яагаад гэвэл нийт хийж байгаа үйлдэлийн тоон энэ тэгвэл заавалж байгаа функц маань n-ийн квадрат гэдэг функц байна л гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө зарчим нь юу вэ гэхээр бид нар n-ийн хамгийн өндөр зэрэгтэй хэсгийг нь авчнаа л гэсэн үг. Тэгээ урд дахь тогтмолыг нь хайчна гэсэн үг. Энэ дээр тогтмол тоо тавих ямар ч шаардлага байхгүй. Яагаад гэвэл угсаа тодорхойлт ёсоор бол бид нар энэ g функцээ n гэдэг тогтмол тоогоор үржээд байгаа тийм учраас энд урд нь тогтмол байх ямар ч шаардлага байхгүй гэсэн үг. Тийм учраас тогтмолыг нь хасаа ичдэг. За тийм ба. Тэгээд өөр бус тэмдэглээнүүд ч байгаа. Энэ дээр theta гэдэг тэмдэглэл байгаа. Бил theta. Theta маань юу гэж хэлж байгаа вэ гэхээр манай fx гэдэг функц алгоритмын одоо хугацааны ээдрэнтэй хийж байгаа үйлүүдийн тооныг fx гэдэг функц гарлаа гэж бодоход theta gx гэж ивэл энэ юу хэлж байгаа юм бэ гэхээр f функцийг хоёр талаас нь ингэж хашдаг функц байна гэсэн.
G гэсэн функц нь F функцийг хоёр талаас нь хашна гэсэн. Хашигтаа энэ C1 C гэдэг C2 гэдэг тогтмол тоо хашдаг энэ хоёр тогтмол тоо олдно гэсэн үг. C x0-оос ахуулаад тэгэхээр энэ бол харьцангуй дээрээс нь зааглаад доороос нь зааглаад өгчөж байгаа f гэсэн функцийг. Тэгэхээр энэ илүү тийм нарийн шинжилгээ байна гэсэн үг. Хамгийн одоо за би хамгийн сайн муу тохиолдлыг бид нэр харна. Insertion sort-ийн үед бол бид нэр хамгийн муу тохиолдолд авч үзээ шууд дээгүүр нь зааглаа явуулсан шүү дээ. Гэтэл доогуур нь заагддаг функц нь ямар функц вэ гэдгийг бас харж үзэж болно дээ. За theta бол ийм gx нь доогуур нь зааглана, дээгүүр нь зааглана гэдгийг хэлж өгч байгаа гэсэн. За бас omega, big omega гэж ярьдаг. Big omega маань доогуур нь заагладаг функцийг хэлж өгдөг. Gx гэдэг маань доогуур нь энэ функцийг доогуур нь энэгээр зааглана гэсэн. Ямар нэг x0 утгаас эхлээд тэгэхээр зэрэг x0 утгаас эхлээд fx функцийн утга нь gx-ийн утгаас доошоо ерөөсөө орохгүй гэдгийг хэлж өгч байгаа. Gx-ийг ямар нэг c гэдэг тогтмол тоогоор үрдснээс доошоо ерөөсөө орохгүй гэдгийг хэлж өгч байгаа. За иймэрхүү үнэлгээнүүд байна гэсэн. За тэгээд хамгийн сайн муу тохиолдлыг авч үзье. Insertion sort-ийн үед бид нэр хамгийн муу тохиолдлын анализыг бол хийсэн байгаа. Энэ while давталтан дээр хийж байгаа үйлдэлүүд бол хамгийн муу тохиолдолтой одоо маш олон хамгийн муу тохиолдолтой хамгийн их үйлдэл хийхээр бид нэр аваад үзсэн. Гэтэл хамгийн сайн тохиолдлыг нь аваад үзээ л да. Тэгвэл за энэ бол ялгаагүй. Нэр ялгаагүй. Хамгийн сайн тохиолдолтой энэ дээр ганцхан жишээлтийг дээр шууд худлаа болоод ийшээ очно гэсэн. Тэгэхээр энэ хоёр энэ while давталтын доторх үйлдэлүүд хийжээж хийгдэхгүй тэгдэг. Тэгээ энэ нөхцөл нийтдээ програмын турш давталт болгоно нэг энэ for давталтын цикл болгоно нэг хийгднэ гэдэг маань for давталт n-ээс нэг удаа хийж байгаа учраас алгоритмын ажиллагааны турш нийтдээ n-ээс нэг удаа хийгдэнэ. While давталт доторх нь тэгдэг хийгдэнэ. Тэгээд нийт алгоритмын ажиллах хугацаа бол эдгээрийн нийлбэр байна гэсэн. Тэрийг нь бодоод үзэх юм бол 6n-ээс 2 орж ирж байгаа. Тэрийг бид нэр юу гэж дээгүүрийн заагалдаг функц нь n гэдэг функц байна гэж шугам функц байна гэж хэлж болно. Болох нэ. Тэгээд доод үнэлгээ энэ бол insertion sort-ийн одоо хугацааны функцийн хувьд бол доогуур заагалагч функц маань omega n байна гэж хэлж болох юм байна. Доогуур заагалагч функц. За тэгээд даалгаварт яг C-лээс сэргээх ёстой. C-ийн хэрэгжүүлэлтийг бид маш их хийх учраас C-лээс сэргээх ёстой. Та бүхэн дараа нь 2 дугаар даалгавар нь яг юу гэж байгаа юм гэхээр зөв insertion selection bubble ирэмлэх аргыг хэрэгжүүлэх ёстой байгаа. За энэ даалгавар тэгээд insertion за энэ C-лээс сэргээх даалгавар бол CC дээр өгөгдсөн байгаа. Та бүгд тэр даалгаврыг татчих яваад хэрэгжүүлэх ёстой. Яг ямар функц бичих ёстой гэн дотор нь бичсэн байгаа. Тайлбарыг бичсэн байгаа. Тэгээд татчих яваа хэрэгжүүлээрэй. Тэгээд insertion selection bubble ирэмлэх аргыг хэрэгжүүлэх ба 2 даалгавар. За энэ ирэмлэх аргын талаар товч би зүгээр яриад өгчээ. Тэгээд selection sort нь яаж ирэмэлдэг арга вэ гэхээр зэрэг хамгийн урталт хамгийн ихэнд те энэ хойноос хамгийн багыг хайж болоод энэ урталтанд сольж тавих урталт ба элементээ сольж тавих зарчмаар. За хоёр дахь байрлалчлахаар зэрэг хойноос нь хоёр дахь хамгийн багыг нь болоод сольж тавих зарчмаар явагдана гэсэн. За одоо энэ 6-аг энэ байсан тоодоо ингэ солио тавьчихна гэсэн хайж болоод тэгэхээр яг энэ мөн бас ирэмлэгдээ үүдэх хоёр хэсэг хуваагдаж байгаа. Тэгээд ирэмлэгдээгүй хэсгээс хамгийн багыг нь хайж болоод ирэмлэгдээгүй хэсгийг ихэнд тавингууд ер нь ирэмлэгдээд яваад байгаа зарчим байна.
За одоо 21-ийг энтэй саясуулаад тавьчих чинь тий. Тэгээд энэ бусад хэсгээс ингээд хойд байгаа хэсгүүдээс хамгийн багыг хайж болоод хамгийн ирэмлэгдсэн хэсгийн төгсгөл тавих зарчмаар л ингээд ирэмлээд яваад байна гэсэн ийм арга. За энэ аргыг бас код болгож хэрэгжүүлнэ гэсэн үг сайн insertion sort дарахтай ажиллаар мөн сайн түрүүний insertion sort-ыг гэсэн код болгож хэрэгжүүлэх хэрэгтэй гэсэн. Тэгээд ингээд яваад хад энэ арга маань ингээд тоонуудыг ирэмлээд дуснаа гэсэн. За bubble ирэмлэлтэй бүгдээр байна. Bubble маань яадаг гэхээр зэрэглэлтэй хоёр элементийг жишээд эхийг нь дээш нь гаргах зарчмаар явна гэсэн. Тэгэхээр зэрэг ингээд нэг эхлээс нь ахуулаад төгсгөл хүртэл нэг давтаад явангууд хамгийн ихэнд хамгийн төгсгөлд очиж байгаа. За 98 гэдэг утга хамгийн төгсгөлд очиж байна. Дараагийн удаа хяал нэг давтаад хийхэд хоёр дахь ихэнд төгсгөлд очно гэсэн. Дараагийн удаа хяал нэг давтаад хийхэд гурав дахь ихэнд төгсгөлд очно гэсэн. Тэгээд энийг яг нийтдээ n-ээс нэг удаа хийнгүүд n-ээс нэг эсрэг тоонууд нь бүгд өөр өөрийн зохих байлтаа орчно гэсэн. Давталтыг сая энэ зэрэглэлийн хоёрын жишгийг давталтаа нийтдээ n-ээс нэг удаа давтна гэсэн. N-ээс нэг шиг тоон байранд орсон бол уусаа үлдсэн нэг тоон байранд орсон гэсэн үг тийм. Тийм учраас зэрэг яг иймэрхүү зарчмаар ирэмлэлтийг аргаа. Зэрэглэлтэй хоёрын л харьцуулаад явна. Тэгэд яг өмнөх хамгийн ихийг тавьсан нас хоошоо явах ямар ч шаардлага байхгүй надад. Тэрнээс хоошоогоо ирэмлэгдсэн байгаа учраас зэрэг энэ манаас хугацаа хожно гэсэн. Хоошоо явах шаардлага байхгүй үлийн тоог хэмнэ гэсэн. За ийм даалгавар байна. Тэгээд 3 дахь даалгавар нь болохоор зэрэг энэ 3 сортын хувьд хамгийн сайн муу тохиолдлын хугацааны үнэлгээ хийнэ. За энэ бол нэмэлт даалгавар аашаа. За тэгээ анхаарал тавьсанд баярлалаа. Та бүхэн амжилт